Зөв юм байна. Шууд. Нээрээ арай дэмжиж штэ одоо. Харин тийм ээ, энэ жаа гинүү юу одоо? Эдний төрөвч мөрөвч тэндээ л байдаг байгаа чи ер нь. Тэр яасан намайг түрнийхнээс 4 хоног дүүжлээд орхисон штэ. Тэгээ мартаад явцсан штэ. Харин тийм. Тэгээ бүр ингээ сунгаа хийцэн байхгүй юу? Тэрний төрөвч мөрөвч тэр мө жижигхэн тэр мө таатгаар тэр мө их пэдрээ ямар тэр нь дарахын хэлээ манай гэж ирсэн болохоос ямар дарамтлуулах гэж байж. За байж яах нь вэ? Байж чи юм юу юу чи юм хааны чи юугаа чи малгай яасан вэ гэж. Жагсаалгаар би ямар том малгай чарж байна чи юу. Та нарын дүрэм журам мэдэхгүй юу аа? Малгай яасан? Харин салхинд хэсэгчлээ. Энэ говийн салхи чиний л малгайг авч явж байгаа биз? Аа? Үгүй чи тэгээ авч болдгоо мунангууд нь. Харин авах гэсэн чи сая хилд аваад. За чи юм уу юм бас явган залтай. Босчаа чи ингэж гол руу зогс. Ганц руу. Чи юм юу гээд байна байлгаа аа? Чи хэзээ юм бэ? Энэ нэг мэдрэл муутай юм байна. На турк байгаа авгай шиг юм. Хэзээ төрөх гэж жижигэ. Аа? Декретээ авах юм. Чи гуцуунаар ажилтан хүмүүс чадахгүй юу аа? Доошлуулаа аа. Аа. Энэ өндөр намаараа зогссон байгаа. Биш бус нь яагаад болоод энэ хөлийн харуулд яваад эр хүнийхээ гүүрнийг гүйцээд. Үгүй та нар нэг хэдэн юмнууд аа? Энэ 1 3 7 9 ямар цөөхөн байна? Аа? Бус чи хайцсан. Аа? Ном хоо. Баяа хамгийн надлахаар. Оо тэгээд явцдаг юм уу за. Чи яах чи өгш. Байрандаа зогсолтой. Нямаа цааш зогсолтой юм. Яа би ингэж өндөр намыг авахулж байгаа юм нээрээ. Ном хоо. Сул зогсъё. Зогсно уу яах юм чи харин? Ном хоо. Оо энэ яах гээд байна? Энэ хайцны нэг л дутуу байна да. Нэ. Нэг өвчтэй юм аа. Байлагтаар зүр. Бажидаа бажидаа чи тэр доогоор талах эзмэс чи хий авч байгаа чи. Ямар хайш юм бэ? Байлагтаар зүр. Чагсаалда. Гүйцэтгэе. Өө за энэ. Наашаараа зогслоо чи. 1 3 5 7 9 9 зэрэгтэй л үз тараад байна аа. Ном хоо. Би та нарт юу гэж хэлсэн бэ юу аа? Та нар яа хэзээ алхаж зүүн баруун хөл гараа хэзээ олж сурах юм бэ аа? Өндөр намаа хараад би энийг хараад зогсон доо та нар аа? Өндөр Өө. Тэр гаруудаа энэ хараа. Та нар та юу гэсэн бэ аа? Нэг эгнээнд ороо зогс. Эгнээнд байраа зүү эзлээд. Та нар би жагсаа зогс гэсэн өө. Аа? Жагсаа зогс. Гэхдээ миний энэ гараа шугаманд эгнээнд ороо зогсоод байгаа л доо. Аа? Чи гараа яах гээд байгаа юм бэ? Чи зүгээр зогс. Ном хом. За би өчигдөр баруун тийшээ эргэхийг мөн их заасан байхаа. Баруунгаар тийш эрэг. Аа. Яах нь вэ? Төмпөнтгөн үү? А? Тэгээ энэ тэнд очиж зогсчихсон. Ёстой тэнд гараа. Одоо бөөгнөр гэхээр бөөгнөр. За бөөгнөр. Жагсгэхээр мэдэхгүй бөөгнөр. Бөөгнөрий. За бөөгнөрий бөөгнөрий. Ийм аягүй сайн сурж байгаа байхгүй. За холдоцгооё холдоцгооё. За найзлаа найзлаа. За тийм. Ийм команд за. Досоо! Сууж амрах идэж уух юм уурга гарч босоо. Та нар мусаанууд яах гээд байна аа? Та нарыг эрхлүүлэх гэж айранд авчихсан юм уу аа? Нааш зогс! Өнөөдөр унтахгүй хэдүүлээ мэдэв үү? Өнөө шөнөжингөө алхах мэдэв үү? Халагдан халагдлаа алхаж сурна заа хэдүүлээ. Яасан аваас тэргүүд аа? Би та нартай ирсэн цагаас хойш махаа идлээ. Бус чинь болоод байна. Том хоо! Одоо болио болоочтой нэвтрүүлэг зохионо заа юу? Заставын орлогч хошууч Лхагвасүрэн Бодио. Бодио, Бодио, Бодио. Оо оо яас чад дуулах шаа. Заставын орлогч хошууч Лхагвасүрэн хүн дээр гэхээ больё. Бодио, Бодио, Бодио. Нөгөөх жагсааны бэлгэний хэлж байна. Алхан түрүү жаглав. Энэ яагаад жагсаал дотор малгайгүй цэрэг зогсож байгаа юм? Салхи авч яваад. Өөй. Үгүй эд нар ч одоо командтай байгаа юм уу үгүй юм уу? Архив! Өө бүр амар юм болох нэ та нар аа. Үгүй нэг зах дээр яваа цэргүүд өөй. Аа! Оо салах. Энэ манай шинэ цэргүүд л дээ. Жагсаалын бэлтгэл хийлгэж байна гэн тэр нөхөр одоо. За энэ манай застав шинээр ирсэн хар нүдэн маань. Би өглөө танилцсан. За тэгээ маргаашнаас тэгээ айл одоо юун ч өвдөөгүй байж тэцгүүзээ шүд хамар хоолой өвдлөө гээд энэ хувьдөгч рүү гүйгээд байв та нараа. Нөхөр хошууч шүд өвдөх гээд байгаа шүү. За битгий маяглаа чи. За өнөөдөр чинь нээрээ чиний төрсөн өдөр гэлүү аа? Төрсөн өдрөөр хилийн застав дээр ирж байгаа юм л дээ. Балаа авах юм дээ. За тэр балаа авах яах вэ та? Та энэ хэдэн цэргүүдээ нэг жагсаалынхаа бэлтгэлээр нэг балаа аваадах та. За баруун зүүн тийш нь эргүүлээд алхуулаад нэг хөл гар тавиад гიშгүүлээд ихтэй байна. За. Илгийн андаа. Ой, таныг хүлээгээд байна. Аа! Тараад! Богнороод! Богнороод, богнороод, богнороод. Жагсаад! Өндөр нам алдчих. Би дэ хараад өндөр нам би. Аа! Оо. Сонсогсон. Архи. Та бүр нэг амар юм болжээ аа. Хөрөөшөж. Эхлээд энэ жоохон наад захын элементүүдээс нь л зааж байгаа. За аль баруун зүүнээ мэдж байгаа юм байгаа үстэй аль. За одоо дүрс хэрэг. Ном хо. Баруун тийш. Эрг. Ясла нэр. Нааш өрөөд ирээ та. Та өөрөө ийм байдалтай байхаар чинь одоо яаж хүнд юм заах вэ да? Халуун. За. Цэргийн ёс дэг жаяг гэдэг чинь хатуу да. Цэрэг гэдэг чинь ер нь хатуу сахилга баттай газар шүү дээ. Нийлээ зогсоо шүү. Энэ дээрээ л одоо өө бүр цэргийн команд дүрэм юм хум гэж байхгүй. Хот ороод ирлээ үнэхээр сайхан болжээ. Үнэхээр л нийслэл юм аа. За ах. Маргааш ихэд жагсаалын бэлтгэл арай өөр юм үзнэ шүү нөхөр минь аа. Гүйцэтгэе. За би чамайг байранд чинь өргөж өгье. Тэр хамгийн цаад талын арын байшин. Сүнстэй байранд оруулж байгаа юм уу? За битгий дэмий юм яриад байгаа чи нөхөр минь. Сүнстэй гэж яриад ярьж гин. Та нар хөш ном хон сигналдаа зогссон. Өнөө шинэ унтахгүй. Өнөөдрөөс унтахгүй мэдэв. Хэзээ алхаж сурна, хэзээ баруун зүүнээ мэдсэдэгтэй унтна. Байлдаг торч үлдээд бусад нь казарм руугаа. Гүйцэтгэе. Жагсаал дотор. Аа аглаа хаан нутгийн ахуйч та бидний намайг загнаад За байна. битгий тийм юм нутгийн гэж би чам өөдөн татаад байхад чи. Энэ нэг усан тэнэгүүдийг дуурайгаад л тэнэгтээд байх юм. Би чи энэ идэж уухаа жоохон багасга. Аглууха, энэ хоолны чинь хоорондын зай ямар хоол юм бэ? Тэгээ яах нь вэ? Өдөр болгон хоол идэх нь үү? А? Цаг тутамд хоол идэх нь үү? Үгүй л. Би чамд идэл байгаа шүү дээ, өөрийнхөө хоолыг хүртэл аа? Би идэл ивэл гоё байна. Чиний маршрут ерөөсөө 302 боллоо шүү дээ. Энэ хүн гэдэг чинь манай хөлийн манаанд яваад аа? Морь малтай ноцолдоод аа? Чи тэгэхэд тогоо шунагтай ноцолдоод байж байдаг. Идэнгээ албаа айл. За би тийм юм ярьж. Нөхөр минь, өнөөдрөөс эхлээд унтахгүй идэж хоол унд чинь багасна мэдээ. За тэр яг тэрийг жишнэ. Чи сая дуулав. Өнөөдөр манайд шинээр ирсэн сувилагч Мөнгөнзулын төрсөн өдөр аа. Яа, за төрсөн өдрөөр идэх нь дээ. Хэлж дуусаагүй байхад чи аа. Чи энэ төрсөн өдөр тэмдэглэж үзсэн үү? Үзэлгүй яг төрсөн өдөр дээр очиод орлого аваад үхтээр дууссан юм байхгүй. Чи ч тийм юм дээ. Ах нь байна шүү дээ. Францад. Бод бод ва je veux mon wa je veux ma Хааши мэлхийн нүдтэй байсан. Чи Франц хэл мэдэхгүй юм. Дэлхийн нэг номерын хэл. Чамд бол ва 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 ва. А? Аглоохаа. Таас нутгаас гарч үзээгүй гэсэн яасан бэ? Санаж явахад бүтэн, сажилж явахад хүрнэ гэдэг биз? Бас аваа шүү. За да. Нөгөө амьтан ч худлаа ярьдаг гэж яваад байвч аа. За тэр яг одоо эмэгтэй хүний төрсөн өдөр очих чи бас хоосоо ч одоо хайшин юм. Жагсаан дарга. Аа. Өглөөрөөс таслаад тэр нэг л торт үнэртээд байгаа шүү. Миний хамар ч бас чоны хамар шүү те. Энэ ч бас үнэрлэн шүү. Хэдэн бээрийн занаас юм үнэрлэхгүй шүү дээ. Үнэртээд Ямар сандал минь хайхч байх энэ ч одоо. Торт ойртоод ирлээ. За үнэн байж нөхөр минь. Торт ойртоод байна. Торт ойрт ирлээ. Хогш. Та ч бүр ганц нүүр түдэлээ дээ. Маргааш өглөө гэхэд бүгдийг тэр ном журмынхын дагуу зааж сургасан байгаарай мэдэв үү? Гүйцэтгэе. Тэр хар нүдэнд битгий тийм элдэв юм яриад байгаарай та. Сүнстэй байр энэ тэр гээд балаарад. Тэр чи орой гарахаар За битгий дэмий юм яар. Тийм юм байдаггүй юм тэнд чинь мэдэв үү? Тэгээд тэнд чи хүн очдоггүй юм. Хуучны сүшиг бухар шигтэй янз бүрийн юм бодож шийдэх юм аа даа. Яг тэгсэн байгаа шүү. Миний тэр чоны хамар шүү нэр. Юу вэ? Зүрх шиг болоход тууштай ерөөсөө. Сурсан юм сураар орож болохгүй да. Яа, за хоёул идье да. За чи зүгээр байгаараач. Эмэгтэй хүнд өгөх чинь ойлгож байна. Гурвуулаа нэг торт хувааж идэ. За чи би чамд юу гэж хэлээ? За миний үгэнд орохгүй да. За. Сайн юм да. Одоо яах аргагүй л дэлгүүрээс оо аваад хар нүдэнд гээд бичсэн дээ. Сая одоо энд нэг өлөг долов гэсэн хоёр хүний хажуугаар өнгөрсөн. Тэр хоёр ч авна гэж байхгүй. Буцаад дэлгүүр рүү очихоос. Яа, ямар ч байсан тохижчихлоо. Сонин юм аа. Анх удаа төрсөн өдрөө хөлийн застав дээр тэмдэглэнэ гэсэн чинь нэг л санаанд багтахгүй. Хэн байдаг байна? Хамаагүй л яг хоол хийх гээд. За өрөөндөө ямар тохижиж байна дээ? Гайгүй дажгүй шүү. Энэ бас и септембер Тэгнэ. Сайхан өрөө шүү. За тэгээд цэргийн амьдрал хэр дасгаар янзтай байна дээ? Гайгүй гайгүй. Одоо ч мэдэхгүй дээ явандаа тэгээд энэ чинь эр хүний эд хавыг гайхуулах газар шүү дээ. Жагсаан дарга. Бууж гэсэн бай 5 минутаар гарах юм байна. Хүүх, яаж мэдэж байна? Манай энэ чинь хотод байхдаа хүнсгүйтэй аж ахуйн дэд сайд байлаа шүү дээ. Чи яагаад энд ирсэн? Аа, бас үзээгүй юм аа гүйцэх гээд ирчихье. 29 волжийн цай гэж. Яана үзмэрч биш шууд хэлдэг биш үү? Ямар сонин юм бэ? Баярлаг цэцэрэнд. Би. За ингээд эр цэргийн өмнөөс чамдаа төр. Тал нь хайц. Ганц эмэгтэй тал тал таваас гэжтэй. Гайгүй чамдаа тооцоо хийнэ. Чамд сюрприз бэлтгэх гээд. Чи санаж нэг нэг тал нэг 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 Зэрэг нэмэх юм шүү. Тал нь миний зүрх сэтгэл гэж ойлгоорой. Баярлалаа. Ямар юм шинэчлээд байна даа. Салат хийцээ. Бас манай хүн жоохон магтсан байх шүү. Ямар аймар юм бэ чи? Тэр яг бууз сүд боллоо. Сэмхүү яа. Ой нээрээ бууз гарч гарч гарч. Гүй гүй хийж дуусаагүй. Гүйчих юм аа. Дэмий л юм боллоо доо. За яг уу зүгээр. Дараа нь одоо хөөх ааштай юм а тий. Хоёулаа гэдсийн сэвхэл ажил үлдлээ. Наас зүгээр түүхийгээр нь сав биш дээ. Дараа нь За арай үгүй л үү. За тэр яах вэ? Генерал байлаа. Пурандаа боллоо. Хөөх тийм үү? Хошууч болоод амьдралыг дээрээс нь үзэж байна да. Оо ямар сонин. Танилцъя. Югославд Венгр ээжтэй өөрөө Монгол. Үгүй шүү. Яаж яагаад өөрөө Монгол болчихсон юм? Хүслээрээ төрнө шүү дээ. Хүш. Хүү яасан бэ? Хүү яасан бэ? Зүгээр үү? Мөн лавг сүрэн цохиос. Бокс. Мэргэжлийн бокс Тайсон Мухаммад Али Пит. Одоо шавин байлаа. Бүш та бүш гоо хоол идэх. Бүш бууз идэх. Бүш ороод 2 3 юм үлдчихэд бүш бүш. Оо, вай зэрэг. За яад юм бэ? Зүгээр зүгээр. Одоо чи хоосон хонохонд Зүгээрээ юу гэж салаад байгаа юм чинь. Бууз гэснээс эмэгтэй хүн ер нь махан төрлийн юмнаас татгалзах хэрэгтэй шүү. Яадаг л би ха галбир мэлбэр пүн пүн ста. Одоо энэгээр чи энэ алтны уурхай ихссэн алт ч одоо мөнгө сар угаан тэгэл тэрийг гол руу асган тэрийг үхэр рүү мах мах махын бид нар хэдэн дараа нь нээрээ тэгснээс матрын мах идэж байв. Үгүй чи идэж үзсэн юм уу? Хүш. Хүш тэгээд ямар байх вэ? Хүш. Идэж өслөө штэ. Тэгээ амт нь ямар юм? Хоньны махнаас арай л хурц юм уу та? Өө тийм үү. Сонин юм а тий. Хэлээд ах чинь бууз ичихгүй дуусчлаа шүү дээ сая. Одоо бүш ороо салаад идэх 2 3 төмс үлдээд биш үү? Э, зүгээр шүү идэж байгаа юм биш шүү. Чанарыг шалгаж байгаа шүү. Зүгээр зүгээр. За ингээд чамд сэтгэлээс Happy Wednesday. Юу гэнэ? Happy Wednesday. Уучлаарай би сайн сонсохгүй байна. Юу гэнэ? Америкаар төрсөн өдрийн мэнд гээд байгаа юм биш үү? Аа баярлалаа. С день рождения. Юу гэнэ? С день рождения. Ер нь хоёулаа гадаадаар ярих болио. Харин тэгье тэгье. Төрлөх монгол хэлээрээ л ярья. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Баярлалаа. Шаврын хаалт. Байлаг торцор. Оо. Одоос ороо цай уугаатах. Жоохон цай үлдчихэд. Одоо энэ гал тогоонд идэх юм бол хаалга Хий одоо юм ичих гээд. Аа харуулын цэргүүд л үстэй наадуулаа буцаа. Хайш юм бэ чи. Чи болоо. Болсон шүү. Яасан бэ? Яасан? Яа. Хошууш хошууш. Хошууш ямар удаан шүү дээ. Харин Тэр цонхоор гарч буцчих. Цонхоор жишээ сараацтай байх шүү. Одоо яах вэ тэгвэл? Чи тэгэхээр ирсэн Ширээн доогуур ширээн доогуур. Ширээн доогуур. Тэр албаа хийж байгаа юм юм шиг. За уучлаарай. Хар нүдэн маань хэр тохижиж байна даа? Гайгүй дээ. Нарийн нандин юм хум хэрэгтэй болвол хэлээрэй. Тийм юм дутуу байна, ийм юм хэрэгтэй байна гэдэг. Зүгээрээ. Энэ хувцсны шкаф чинь одоо манай энд шинээр ирсэн айл болгоныг л дамжаад явж байдаг түүхтэй шкаф даа. Тийм гэсэн 10 хэдэн жил болж байгаа, нэлээд удаж байгаа гэсэн. Яг уу энэ ширээ сандал. А түрүү ингэсэн танай хууль цэрэг над тоолтож надад төрсөн өдрийн баярын мэнд гээд хөрвүүлж хөшөөд гараа явчихсан лээ. Та хоёр байж л гэсэн чи яахан бэ, бид тэр ажиллаа хийнэ гээд гараа явчихсан. Аа, авчирч өгсөн нь яамаатаагүй юу? Бид нар нэг сюрприз бэлтгэх гээл. Тэгээ харин энэ азаар энэ хар нүдэнд гээд бичсэнийг идээгүй байна. Яасан тэрийг нийтүүл яа. Зүгээр идэх хэрэггүй байхаа. Яагаад? Аа яхаа зүгээр аа байж магадгүй л гэж аа. Тэгээд аваад хадгалчихгүй юу энэ чинь дурсгалтай. Нээрээ тийм би идээгүй л те. За энд яаж байна? Янз бүрийн нөгөө нэг ийм тийм мэдэгдэж гэнэ үү? Гүү. Нөгөө сүүгийтэй юм хум гээл. Сүүгий гэж үлээс сүнс мүнс арай тийм биш үстэй. Тийм байх. Аахгүй байгаа үедээ байлаа ч гэсэн. Юунаас наах зөндөө олон цэргүүд авал. Ястай. Хүмүүс тэгж яриад байдгийн. Шал тийм юм ердөө тийм юм байхгүй л да. Янз бүрийн болохоо байлаа гэх юм бол тэгэл жагсаад тэгэл ганц хашгирахад бүх цэргүүд хаанаас хамаагүй гарч ирээд жагсана шүү дээ. Тийм үү? Тэгэлгүй яг вэ айх юмгүй. Параад тэгэл тэгэхэд параад явна. Жагсаад тэгэл тэгэхэд жагсана. Ном хов баруун тийш эрг бүгд ярс гэл баруун тийш эргэн шүү дээ. Тийм үү? Параад хуучиндаа бүгдээрээ окоп руугаа шунгаад орно шүү дээ. Тийм. Нээрээ таны үг яс дагадаг байхаа тий. Удахгүй хээрийн сургууль гарнаа. Тэгэхээр их юм үзнэ. Та ер нь заставын амьдралыг ярил л да. Застав надад их гоё санагдаад байдгийн. Тэгэлгүй яах вэ те. Ер нь тэгээ чи өөрөө танилцсан дээр энэ ширээ сандлыг ийшээ энэ цонх руугаа ойртуулаад тавьчих. Яах юм? Чи бүх юм нүдэн дээр ил байх хэрэгтэй шүү дээ. Оо сандал ширээн дээр цонхны хажуу суугаад юмаа хийж байхдаа цонхоор хараад хаана юу болж байна? Хил дээр гэдэг чинь гарын алган дээр байгаа юм шиг бүх юмаа харж чаддаг байх хэрэгтэй. Нээрээ тийм шүү. Маргаашнаас эхлээд байраа сольчихно ерөөсөө. Маргааш гэж хэзээ ч битгий ажлыг хойш нь тавьж бай. Одоо! Нөгөө сүүги чи энд байгаад байгаа юм биш үү? Хоо ямар хачин юм бэ? Ямар Нуруу руу нэг юм гүйгээд явчих чинь аа. Ямар сонин юм бэ? Энэ ширээ ч уул нь энэ голдлоо байсан мэт дээ. Тийш ч дээ. Ер нь юу яая? Энэ өрөөнд байгаа юм хумыг битгий оролдож хөдөлгөөх. Тэгээ тэгээ. А ерөөсөө байсан юм байсан газараа л байж байгаа. Ер нь их аймар юм байна. Юмыг яаж мэдэхгүй хамаагүй найсан цааш нь хөдөлгөөд гүйлгээд байхаас хэрэггүй. Нөгөө байрнаасаа хөдөлсөн чулуу нэг байраа олох гэж 3 жил зовдоо гэж үг байдаг байхаа. Ер нь маргаашнаас эхлээд байр өрөө мөрөөгөө сольж. Маргааш гэж юмыг хойш нь битгий тавьж бай. Одоо! Аймар юм бэ? Битгий надаа хүрээд! Надаа битгий хүрээ! Цаашаа! Йоо. Ямар аймар юм бэ? Биш ээ, надаа хүрээд зарс хийгээд. Аймар юм. Саяын цонхны цаагуур нэг юм явбуугүй юу? Сүги сүги. Цаашаа битгий надаа хүрээ. Та юу яа? Айх хэрэггүй. Айсан хүн даргал хөдлөнө гэд нэг үг байдаг байхаа. Нээрээ Юу яа? Чи намайг байранд маань хүргээд өг. Юу гэсэн үг юм бэ? Би гэртээ байж. Зүгээрээ. Яах юм бэ? Зүгээр санаа зоволтгүй. Би гэрээсээ чамайг харуулсан цэрэг дуудаа буцаагаад гэрт чинь хүргээд өгье аа. Үгүй яах юм бэ? Тэгээ ер нь юмыг яаж мэдэхгүй. Янз бүрийн юм болвол маргаашнаас чамайг бас нэг өөр газар. Яа. Зүгээр санаа зоволтгүй. Манайхны нэг нь л явж байгаа шиг байна. За би энэ цэргээр гэртээ хүргүүлчихэд буцаад чам руу ирээд хэл чимээ авъя. За за. Янз бүрийн юм юу болж гэнэ үү? Айх Маргаашнаас байраа солино гэсэн. Эргэн тойронд цэргүүд байгаа. За, юунаас нь айх вэ, тий? Яасан бэ? Энэ чи харин жинхэнэ сүүги юу буюу? Чи ямар сүүги вэ хэм бэ? Юу вэ? Генерал явж байна. Генерал уу? Генерал! Нөгөө шүлж. Яста. За юу яа? Намайг энд байгаа гэж битгий хэлээрэй генерал за юу? Нэг удахгүй гараа явчих байх. Нөхрөө шүлжээ бид хоёр яв орох уу? За ороод ир! Охин минь. Сайн. За, застав дээр хэр зэрэг зогсож байна даа. Гайгүй. За, болж тэ болж. Янз бүрийн хэрэгтэй юм байвал хэлээрэй. За. Төрсөн өдөр чинь болж байгаа гэж дуулаад. Харин тий төрсөн өдөр Тэгээд ганцаараа тэмдэглэх гэсэн чинь. Ганцаараа юу авах вэ хөө? Би энэ застав дээр чи 20 30 жил ажиллаж байгаа хүн. Бас одоо яаж ганцаар гэж тэмдэглүүлэх вэ? Ах нь ганц бие хөөрхий. Аа юу чи шүү. Одоо янз бүрийн юм хэрэгтэй. Одоо энэ байшин гэж чинь янз янзаар л яриад байдаг гэхдээ гайгүй ах уу. Наанаас битгий гарч ороод намайг боддоггүй маа гэхэд өөрсдийгөө бод, зүрх өвдөж байна, зүрх айж байна. Та ийм шүлэг мэдэх үү? Юу гоо? Би багадаа дандаа уншдаг байсан юм. Аа. Тэгээд төрсөн Хөөрхөн шүлэг байна, хөөрхөн шүлэг. дандаа уншдаг байсан. Ястаг хөөрхөн шүлэг байна миний хөө. За энэ юу яагаа? Манай застаа чи Аа за. ганц юмштэй. Ааш гэж алцах. Энэ ямар гоё толгой вэ? Энэ ямар хөөрхөн толгой вэ? Энэ ёстой эрдэмтэй толгой байна. Юку юку нүд эрдэм. Яа яа. Ёстой гоё хөөрхөн том эрдэмтэй толгой байна. Ах нь юу яах вэ? Хэн бэ? Хэн бэ? Аяа байна. Үүдээ минийхөө. Аяа гэж. Манай авгаа. Яана. Генерал одоо яана. Яана. Ачаа. Үд доогуур багтахгүй. Цогц хортой байсан. Аа. Орцгоо. Сайхан зогсож байна минийхөө. Сайхан. За. Энэ хангалтаас нэг ийм л юм хөгжтэй чамд аа. Тийм ээ. Хүүшээ. Яа, яасан. Чи яав вэ? Би ми чи өвдөө юу? Үгүй түрүү наашаа чаашаа хурдан гүйдэг дасгал хийгээд хоолой шингэрсэн чинь жоохон дотор муухай ороод толгой эргэчихлээ. Одоо зүгээр ээ. Зүгээр үү? Зүгээр болчихлоо. За. За танилцъя. Нэр чинь хэн билээ? Зулаа. Аа за. Чи ч миний сургийг сонссон л байхаа даа. Генералын гэр бүлийн хүн шүү дээ би. Аа за. Генерал гэснээс манай үгүй. Энэ төвөөс нөгөө нэг юу яга дуудагдаад түрүүн онгоцоор нисээд явчихлаа. Өө тийм онгоцоор. Нээрээ тийм байхаа цэргийн хүмүүс. Цэргийн хүмүүс чи ёстой өрөвдмөр тушаал бол тушаал тэгээд л за гүйцэтгээгээд яваад явж байгаа. Аа нээрээ хэцүү байх шүү цэргийн хүмүүс. Ер нь заставын амьдрал их гоё юм а та. Хойлоо гарч заставыг жоохон сонирхох юм лөө. Үгүй ээ чамтай хэсэг юм энд ярья л да энэ чинь. За. Зулаа гэсэн байхаа. Хилийн заставын хар нүдэн бүсгүй Тэр чинь биш дээ. Хөөх тийм үү? Тий надад зориулж зохиосон дуу байхгүй юу? Тий. Тэр Болдбаатар дуулаад байгаа биз дээ. Ямар гоё дуутай юм бэ? Харин тий. За энэ ингэний хоормог. Манай эндхийн чинь ингэний хоормог л уудан шүү дээ. Баярлалаа. Зүгээр. Энэ одоо хангалтаас энэ хариугүй юм өгөх юм а энэ шинээр ирсэн хүн болгонд нэг энэ хятадын хоёр сандал энийг ширээ. Зүгээрээ, зүгээр. Энэ нэг муу ямбын шкаф. Энэ нэгдлийнх нь хаалга сайн чичээгүй байна уу? Үгүй зүгээр их чи. Шкаф чи хаалга санжаад энэ хоёрыг би халаад өгөөч гэж дуудсан чинь нэр хурдан гүйгээд ороод ирлээ. Баярлалаа. Одоо болно. Болно. Хаашаа янз юм бэ чи улаан гараараа тэр хадаас мадаасыг цохиолох юм. Алх сүх авчираад цохиж болдгоо юм уу хаашаа? Байна. Хадаас дуусчаад алх ч байхгүй л дээ. Одоо нэг хоёр хадаас үлдчихэд байна. Нэг туранхай нэг тахир хадаас илүүллээ дээ. Хадаас авдаг лоо. Хаалга ногоод очих юм уу? Ош. Аа. Хадаас авдаг лом мом авчираад аваач. Зүгээр ээ. Яах юм бэ яах юм бэ? Дараад нь лом авчираа. Одоохондоо манай Одоохондоо бид хоёр манаа л байж. Биш баруун талынх нь хавтсанд би нэх гоё том толь суулгасан байна уу алга уу? Үгүй чи тэр байгаа. Энэ хоёр хадаж чадахгүй гээд тэгээ хуршуучийг дуудаад тэгээ гурвуулаа хавсарч хадаад гоё болчихлоо. Баярлалаа. Энэ хоёрыг одоо олигтойгоо хадаад гэсэн бүр зүгээр хүрж ядаад байх юм. Бүр сүүлдээ харин бүр заналдаад бараг эвдэх нь та нар. Биш юу яагаагүй юм уу? Чи төв рүү ягаа яваагүй. Манай үгүй ниссэн шүү дээ. Юу онгоцноос ноцорцоо. Оо одоо яана чи шийтгүүлнэ дээ яа. Харин тийм ээ. Танай хүн амжаа суугаа явцсан. Тэгсэн. Тушаал бол тушаал. За тийм дээ. За тэр яг уу. Хүш энэ шкаф дээр хоёр хөөрхөн шургуулга байдгийн. За. За, тэр нэг шургуулга бүр байхгүй болсон байна. Миний толь, миний хийсэн толь байна. Тэр бол бүр аяр дээр нөгөө хэргээс явахад байхгүй болсон. Одоо нэг ганц нарийн нандин юм хадгалдаг л шургуулга үлдлээ дээ энд. Их юм байгаа энэ дотор одоо. Одоо миний одоо тушаал дахих учиртай хой ааяа гэжээ. Одоо энэ тушаал дахих болцсон доо. Тэгээд одоо энэ шургуулганд байгаа юм уу? Хаана байгаа юм бэ? Одоо ерөөс. Гэхдээ энэ хой энэ хугацаа хэтрээд байна. Огёо аваарай гэдэг. За, энэ шургуулганд ямар ч байсан байгаа л юм шиг байна да. За, баярлалаа. Ямар ч байсан юм авах боллоо. За, энийг аваа гарнаа. Аваачиж байгаад янзлаа харнуутай. Тэгэхгүй бол гаргүй хой. Ай бай! Ай ай. Хой, та нар хардгүй юм уу? Үгүй яава, яагаад орилдоод байгаа юм бэ чи? Наа доогуур чинь одоо юм зухуугаад нөгөө нэг мө ганц хөлтөө шуламсын байшин шиг юм болоод байна шүү дээ наад чинь. За байцгаа. За, яаж ч болохгүй нэ. Энд нь орхиод явахаас та маргааснаас ирээд л янзлаа. За, маргааснаас ирээд энийг янзлая. Ой, ой, тэр зүрэ. Зүгээрээ зүгээр би угаасаа гарахдаа аваад яваарай гэсэн шкаф хадаж гисэн юм чинь. За, шкаф хадгалчлаа. Чи ер нь энэ юмныхаа байрлалыг их буруу тавьсан биз дээ. Үгүй зөв штэ чи. Үгүй энэ тавилганыхаа байрлалыг зөв тавихгүй бол ерөөсөө болохгүй фэнг шүйд чинь байж штэ. Энэ ширээ чинь цонхныхоо доор шкаф чинь голж байдаг. Янаш хоёулаа өргөө тавьчих. Үгүй чи яах вэ? Хэрэггүй ингэ байх. Яана энэ одоо алив нөгөө нэг төв рүү нислээ барьлаа гэж тушаал гэж гайхуулаа явсан чинь. Юу яалаа нөгөө онгоц нисэж байгаа замдаа эвдрээд өгшээ. Чи одоо энд юу хийж байгаа юм? Энэ шкафны нөгөө хадааснууд нь Яана насаа мэдээч насаа мэдээч чи. Яасан ичдэггүй юм бэ? Энэ одоо уг сүнс мүнс гэхлээр сүнс алыг гэж. Зүүн тийш эрг. Гэр лүүгээ алхаад марш. Та битгий уурлаарай. Яг ийм юм болсон юм а. Би танд эхнээс нь яриад Уурлаагүй, уурлаагүй, уурлаагүй. Харин сайн боллоо. Одоо энэ чинь 7 хоног хонь. Хөө тийм үү. <laughs> Тий. Би чи эндээ генерал шүү дээ. Аргагүй дээ, аргагүй готоос ийм гоё охин ирэхэр чи одоо бүгдээрээ л хар энүүтэй хужирлыг гэлгүй яах вэ? Анх намайг энэ застаа барьж явах чинь застаа явах нь тэр чигээр над руу шуурж ирлээ шүү дээ энэ чинь. Тэр биш би сайхан байлаа. 90 60 90. Хөөх тийм үү. Одоо ч бүр цагийн аясаар хөөрхөн юм би чи 95 65 95. Ээ залуу насаа гэж гоё шүү дээ. Би ч одоо мисси мисси мисс. Аа за. Тийм л байлаа шүү дээ. Тэгэхээр чи энэ хэддээ буруу өгөх ёстой арга байхгүй. Энэ хэд чи сайхан хүмүүс шүү дээ. Халуун хүйтэн цас бороо ямар ч нөхцөлд эх орныхоо торгон хөлийг нүд завчлахгүй манаад би энэ хэдтэй хайртай байдаг байхгүй юу? Айта сайхан даа сайхан. Ингээл хоёлаа хөлийн заставын харан нүдэн хоёр бүсгүй боллоо шүү. <laughs> Нааш.